За сайн байцгаана уу. Энэ хуутаны сонсгол нь 71 мянган иргэний гарын үсэг иргэний нийгмийн байгууллагуудын уйггүй хичээл зүтгэлийн хүчинд өнөөдөр зохион байгуулагдчих байгаа. За энэхүү санаачлагыг гаргасан иргэн мөнгөн ишиг, Breathe Mongolia, Шанда сайхан амьдрий зэрэг иргэний нийгмийн байгууллагуудын төлөөлөлт юуны өмнө талархал илэрхийлье. За тэгээд хамгийн чухал нь бид энэ сонсголоор тодорхой үр дүнд хүрэх ёстой байгаа. За нэгдүгээр үр дүн бол өнгөрсөн хугацаанд хаана ямар алдаа гарав гэдэгт бодит дүгнэлт хийх ёстой гэж үзэж байгаа. За хариуцлагч мөн тооцох ёстой. Тэгжиж нийгэмд итгэлцэл бий болж цаашид бид утаанаас салах боломжтой гэдэг одоо итгэл үнэмшил хаанаа төрөх гээд байгаамаа. За тэгээд эхний ээлжинд ажил хариуцсан хүмүүсээс асуултуудаа асууя. За нэгдүгээрт сангийн яамны төлөөлөл байна уу? За өнөөдөр бид утааны асуудлыг шийдвэрлэхэд зарцуулсан төсөв хөрөнгийн талаар тодорхой дүгнэлт хийхийг зорж байгаа. За шинжээчийн дүгнэлтэд 2008-аас 2023 онд нэг их найд 795.9 тэрбум төгрөг зарцуулсан гэсэн тоо дурдгцсан. Өчигдөр нас барсан иргэдийн тоог нэг мөр эцэслэнтэй адилхан өчигдөр дурдгцсан нас барсан иргэдийн тоог өнөөдөр нэг мөр эцэслээ шүү дээ. Түүнтэй адилхан зарцуулсан төсөв хөрөнгийн талаар бас нэг мөр тоотой олмоор байна. Тэгэхээр би 1-р сарын 29-ний хэлэлцүүлэгтээр танилцуулагдсан сангийн яам 5-7 түл ширчим хүчний яамны мэдээллүүд танилцуулгыг нэг бүрчлэн судлаад тухайн өдөр танилцуулсан одоо бүх тоонуудыг одоо суваараа нэгтгэж харлаа л да. Тэгэхээр анх удаа шахуу бид энэ сонсголоор одоо сангийн яамнаас ийм наривчлсан мэдээлэл авч ийн. За Эрдэнэс 5-7 түлш компани бас тоонуудыг харж байна. За тэгээд нэгтгэхэд харах юм бол улсын төсөв, орон нутгийн төсөв, гадаадын зээл тусламж болон төрийн өмчт компаниудын зарцуулсан мөнгөн өрөнгийн нийлбэр нь миний тооцоогоор бол 5 их найд 233 тэрбум төгрөг болж байгаа. Өөрөөр хэлбэл сая одоо шинжээчийн танилцуулсан дүгнэлтээс даруй 3 дахин их өндөр тоо байгаамаа. Тиймээс би сангийн яамнаас асуумаар байна л да. Та нар маань энэ тоонуудаа нэгтгэхэд өгөх боломж байна уу? Зөвхөн үндэсний хөтөлбөр болон тусгай сангийн төсөв бус ер нь агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр шууд болон шууд бус байдлаар зарцуулсан нийт хөрөнгийн хэмжээ хэд вэ? Хэдэн төгрөгийн санхүүжилт хийгдсэн байгаа мэ? Тэгэхээр өнөөдрийн бас нэг сонсголын нэг тодорхой үр дүн бол за эдэн төгрөгийн санхүүжилт хийгдсэн юм байна. За тэгээд энэ дүнгээ нэг мөр эцэлчмээр байна. За хоёрдугаар засгийн газрын хэрэглэх газраас асуумаар байна. Агаарын бохирдолтой тэмцэх үндэсний хороо гэдэг байгууллагыг 2017 онд анх байгуулж исэн. За тэгээд үеийн засгийн газарт одоо байгаль орчны асуудал хариуцсан сайд бол толгойлж ажиллаж исэн. Гэвч 2023 оны 11-р сард үндэсний хороог нэг татан буулгасан байдаг. За тэгээд сая дахиад үндэсний хороог одон туй сайдаар ахлуулан ажиллуулж эхэллээ. Тэгэхээр яагаад энэ татан буулгах шийдвэр гаргасан юм бэ? Тэгээ хэрэгтэй хэрэггүй давхарцсан чиг үүрэг бүхий олон давхар данхар төрийн бүтэц байгуулдаг. Дараа нь тэгээд ийм хариуцлагаас зугтаж байгаа юм шиг ингээд алга болгочдөг бас баймаргүй байна. За одооний бас яг засаглалын тогтолцоог би бас ойлгохгүй байгаа даа. За нэгдүгээрт одоо үндэсний хороо гэдэг одон туй сайдаар ахлуулсан бүтцэд явж байна. За хагас өдөр болгон болохоор бас нэг шуурхай штаб гэдэг байгууллага ажилладаг шиг байна. За дээрэс нь одоо нийслэлээр бас агаарын бохирдолтой тэмцэх газар гэж байгаа. За тэгээд энэ уялдаанууд ч одоо бүр утгаа алдаад уялдааг хангах хороодууд ч бас утгаа алдчихад байна. За тэгээд хэн яг хариуцлага хүлээх юм бэ? Би бол ойлгохтой бол одоо энэ утаанаас салах асуудал дээр бол одоо ерөнхий сайд яг толгоогоор хариуцах хүлээх ёстой гэж харж байгаа. Тэгэхээр үндэсний хороогоо ерөнхий сайд эсвэл өөрөө ахлаад яваг. Тэгээд бид нар дараа нь хариуцлага тооцоход таамар. За 1 2 3 эрчим хүчний яамнаас асууя. За агаар орчныг бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийн нэгэн чухал бүрэлдэхүүн хэсэг бол гэр хорооллын айл өрхүүдийг цахилгаан хаалгаагаар ашиглах нөхцөлийг бүрдүүлэх ажил байсан гэж ойлгож байгаа. Үүний хүрээнд улсын төсвөөс 86.4 тэрбум төгрөг зарцуулж дэд үтсийн хөрөнгө оруулалт хийжээ. Үүнээс гадна шөнө оройн тарифын өнгөлтөд 158.2 тэрбум төгрөг зарцуулсан байна. Өөрөөр хэлбэл эрчим хүчний дэд бүтцэд өнгөрсөн хугацаанд 244.6 тэрбум төгрөг зарцуулжээ. За ингэснээр 41,964 айл өрх цахилгаан халаалтад шилжсэн гэж байна. За тэгтэл сая бид нар намар цахилгааны үн тарифыг нэмэгдүүлэх шийдвэр гаргасан. За тэгээд энэ цахилгааны үн тарифыг нэмэгдүүлэх шийдвэр гаргаснаар хэдэн айл өрх үндсэндээ цахилгааны төлбөрөө дийлэхэ байгаад 1 сая 1,200 мянган төгрөг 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 1 сая 1,200 мя
За одоо хариултаа хийчих. Тэгээ та тодтогч болно. За эхний асуултыг сангийн яамд хаягдсан. Сангийн яамнаас ой та ганцаараа чанга ярьдаг биш шүү. Од гэрлээ. Та ганцаараа чанга ярьдаг биш шүү. Гэхдээ та тэгээд цагтаа ирээд үг хэлэх эрхээ авал да. За сангийн яам байна уу? За сангийн яамнаас хариултаа өгье. За хурлынхаа дэгийг барья. За од гэрлээ. Арчлал гэдэг чинь анархизм биш шүү. Анархизм биш. Танд ярих боломжийг зөндөө олгосон. Та өглөө ирж чадаагүй хоцорсноо. Үг хэлэх эрхээ авч чадаагүйгаа бусад руу буруу жихэж болохгүй шүү. Бас нэг жоохон соёлтой дэгтэй байж үзье. За болж үз. За заалаас гаргая. Хурал саатуулж байна. Дэгээ барья. За дэгээ барья. Од гэрлээ. Та өглөө ирж амжаагүйгаа битим сонсголын буруу болгол доо. Та цагтаа ирж чадаагүй, нэрээ өгч чадаагүйгаа сонсголын буруу болгодгоо бойл. Өөрийн зохион байгуулалтгүй байдлаа битгий бидэн лөө жихэд байгаараа. За гаргачих. Та өглөө босч чадаагүй, цагтаа ирж чадаагүйгаа битгий бусдын буруу болгоорой. За сангийн яам хариултаа өгөлдөө. Хаанууга хэдэн микрофон дээр суух вэ? За. Баттай байх хэрэгтэй. Бид ерөөс ахлах баттай байх хэрэгтэй. Цагтаа ирээд нэрээ өгөх ёстой. Өгөөгүй хоцорсныхаа төлөө сонсголыг буруутгах нь үнэхээр дэггүй. Энэ бол анархизм. Чанга дуурсан, чанга дуутаан хурлыг өмүүлдэг гэж бодож байна. Энэ чинь дэгтэй шүү. Сахилга баттай байна. За Жарлан гишүүний асуултанд хариулах сангийн яамнаас хүн байна уу? Сангийн яам. Шинжээчнээс хариулах уу? За шинжээч юундээ сууч. Хэд номерын микрофон? За 33 номерын микрофон дээр үг хэлье. За та бүхэнд нэмэлт мэдээлэл өгье. За нэгдүгээрт Эргэн Түмэнбаярын асуултанд хариулъя. За энэ бол 5 толгой түлшийн одоо энэ тайлан дээр 2024 оны тоо мэдээлэл бол нэгтгэгдсэн байгаа шүү. Хинч ямар ч тоо дүн нэгтгэж хэлж болно. За шинжээчнэрийн хувьд бол үүнээс юугаараа ялгаатай вэ гэхээр мэрэгжлийн төвшөнд ардаа энэ тооч нь баталгаа нотлохоотой, бууг хаягтай, буцах эзэнтэй ийм тоонуудыг нэгтгэж байгаа. Нэг хоёрдугаар зөвхөн утаанд зарцуулсан шууд зардлыг төвж байгаа шүү дээ. Шууд. Одоо шууд бусаар гэвэл гэр хорооллыг дахин төлөвлөлтөд зарцуулсан мөнгө нэмж болно. За тухайн төсвийн байгууллагууд дээр жишээ авахад нөгөө яндангаас гарч байгаа хорт утааг бууруулах шүүр
гих мэтчлэн. За нэг зэвсэг түвшний анги байлаа гэхэд уурын зуухаа буулгаад төвлөрсөн халаалтан шилжүүлчтэй. Энэ мөнгө бас ингээд нэмэгдээд ингээд явах байхгүй та. Тэгэхээр зөвхөн одоо энэ мэдэн дээр сая гарцсан байгаа. 2008-аас 2023 онд ардаа аудитын дүгнэлттэй тоогоор ингэж гарч байгаа гэдгийг та бүхэнд хэлье. За баярлалаа. За Жарлан гишүүний асуусан асуултанд. За одон туяа сайд. За та бүхэн энэ өдрийн минь төргийа. Тэгээд утааны бүх сонсгол дээр суулаа, бүх саналыг одоо тэмдэглэж авлаа. За ерөн зүгээр хэн буруутай вэ гэдээ асуугаад байна. Ер нь энд бол яг энд сууж байгаа ажил үргээ гүйцэтгэж байгаа гүйцэтгэх засаглалын яамдынхан, за энэ төлшний үйлдвэрийнхэн ч юм уу аж ахуйн нэгжүүд бол ер нь нэг эднээс бол бурууг хайгаа хэрэггүй маа. Энэ хүмүүс бол зүгээр тухайн үед гарч исэн тушаа шийдвэрийг биелүүлжсэн. Хамгийн гол асуудал юу вэ гэхлээр энэ төрийн бодлого шийдвэр маш тогтворгүй байна. Өнөөдөр жишээлхэд гэр хорооллын барилга жилтгээд Батүл даргын үед бол маш том одоо юм байгууллага байгуулад гэр хорооллыг чи яг орон сууцжуулъя гэд иргэдтэй нь уулзаад ингээд явж исэн энийг одоо улс төрийн шалтгаанаар болиулсан. За дараа нь сайн хашаа хөтөлбөрийг хийе 10 айл 20 айл нийлээ дид бүтцээ шийдъя. Энэ бас ингээл зогссон. Яг нэг сонгуулийн өмнө болохоор бүх улс төрчид гарч ирээд бүх газрыг дураараа л олгочдөг. За ингээд ямар байдал үүсэн бэхээр хот төлөвлөлтөл ямар ч төлөвлөлтгүй ингээд өнөөдрийн энэ бүх юм чи эндээс бас үүсэж байгаамаа. За манай үндэсний хороо бол ямар нэгэн одоо төсөвгүй. За тэгээ нэг хэдэн хүн ажиллаж байгаа нь одоо ТЭУ-гийн хамгийн доод юугаар ингээд цалинжаад бид нар нэг яамныхаа төсөө ингээд батлагдсан төрөнд нэг ажилуулах гээд үзэж байгаа. Энэ бол ямар ч яваргүй л арга штэ нэгэн хүн л бараг сайн дурын байгууллага шиг л байгаа. Улсын төсөө энэ дээр бол хүрэхгүй. Тэгэхээр улсын их хурл энэ дээр тоомтой шийдвэр гаргах хэрэгтэй. Сонсгол болгон дээр хид хидээ эргэн хэлсэн ш. Энэ их нүүрстэй байж иж энийгээ ашиглаад энэ агаарын бохирдлоосоо салъя гэд. Тэгэхээр улсын төсөв баталчаад энүүгээр болчихно гэж бодож байгаа бол өнөөдөр тийм юу ч байхгүй. Манай яамд агаарын бохирдолтой тэмцэх төсөвч байхгүй. Ер нь энэ саяын батлагдсан төсөв байхгүй. Тэгэхээр улсын их хурл энийг одоо гол төр хороо байгуулагдаад анхааралтай аваад энэ дээр шийдлээ зоригтой гаргах хэрэгтэй. За 1 минут одон туяа гишүүнд өгье. За тэгэхгүй бол одоо бид нарыг яаж одоо энэ асуудлуудаа шийдэх гэж байгаа гэхээр аж ахуйн нэгжүүдийн 1% орлогын албан доторын юунаас. Тэгэхээр энэ бол сайн дурын үндсэн дээр нийгмийн хариуцлагын хүрээнд учраас би одоо аж ахуйн нэгжүүдтэй уулзаад ингээ гуйвраар явж байгаа байхгүй. Танай компани татварынхаа нэг тэдийг манай энэ 100% янз иймэрхүү маягаар шийдэж болохгүй. Энд чинь улсын хэмжээгээр шийдэхин тулд маш том реформ хэрэгтэй. Эрчим хүчний реформа дуустал хийх хэрэгтэй. Энэ шөнийн тариф толбогдсон айлуудыг тэр үнийн нэмхүүгээр одоо маш сайн хөнгөлөлттэй гэдгийг айл өрхөдөд ойлгуулах хэрэгтэй. Тэгээ урт хугацаанд ерөөсөө л энэ эрчим хүчнийхээ асуудлыг шийдэхэд дорвитой төсөв хөрөнгөө тавихгүй л энэ шийдэгдэхгүй. Би үндэсний орон даргын хувьд сүүлийн 1 сар бүх асуудлыг судлаа, бүх алдаа оноог судлаа. Энэ бол улсын их хурл энэ дээр дорвитой шийдэл гаргахгүй л энд иргэд аж ахуйн нэгж төрийн байгууллагын гүйцэтгэх энэ бол хизээч шийдэгдэхгүй. Энднээс буруу хайгаач хэрэггүй гэдгийг хариуцлах